их утгатай маань өмнө зэнгэр говьдо гадмын гурван хитээр байгуулж саран гөхөө намтраа тоглуулж өвөр баясгалан тамрын хиттэй суудлаан засаж өдгөө чойрын богдуулаа номын айтгал хийж өргөн говьо хөндлөн голд явж өндөр түмнээ соён гэгэрүүлсэн ийм түүхтэй ард түм үлээ. Ийм учир данзан аравжаа утгатайхан оюун санаа соён гэгэрлийг тойрон нэг бүсийнхэн нэг говийнхэн бид өнөөдөр хамтдаа өгчгөөр зорил тавьж байна. Миний бие 2016-2020 онд Дорногов нутгийнхаа ард олны итгэлийг өөрчлөн Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдож төр түшилцэх хариуцлагатай үр хүлэн ажиллаа. Ажлын хугацаанд ард иргэдийнхээ өмнө амлсан амлалт мөрийн хөтөлбөрөө амжилттай биелүүлж ирлээ. Их говийн долоо бид багаран үсээрийн хамтдаан зүтгэж говийн сэрэж сэргээж хөгжүүлэх хүндтэй бөгөөд хариуцлагатай нэр төртөө өвөрийг биелүүлэхээр энд зогсож байна. Та бидэнд их орноо хөгжүүлэх нэгэн зорилго бий. Та бид нэг салхиар амьсгалж нэгэн наран дор ажиллаж амьдарч яваа нутаг нэгтнүүд нас хүйс нам эсвэл үзэл бодол өөрч бидний говийнхан гэдэг нэр говийнхан гэдэг энэ сайхан нутаг цэлгэр сайхан тал цэнгэг уужим хөндий нэг цэнхэр хөх тэнгэр биднийг нэгтгэдэг.